Үзэгчтэй хүн дээр өдрийн мэндийг хүргэе. 80 дугаар микрофонт ярилцах зочин студид бэлэн болсон байна. Энэ удаад бид Монгол улсын 30-31 дэх ерөнхий сайд Монгол Ардын намын дарга хурц сүхтэй ярилцах болно. Сайн байна уу та? Сайхан уу? Сайхан урч байна. Сайхан урч байна уу? За, ажил албан тавтай юу? Толгой сайхан байна да. За, хоёлаа ерөнхийдөө бол цагийг хайлуулах бүр бүтээлтэй өнгөрөөе гэж бодож байна. Ер нь нийгэмд нилээд эрэлт үүсчих шиг боллоо. Тий, Монгол улсын засгийн газрын тэргүүний ажлыг, Монгол улсын засгийн газрыг одоо огцорсноос хойш олон нийтэд бас ямар асуудал байсан гэхээр таны үеийн засгийн газарт намын дарга засгийн тэргүүн асан хурц сүх хайчваа гэдэг нэг юм эрэлтэнд нэлээд гарлаа шүү дээ. Та энэ хугацаанд ямархуу зүйлсийг амжуулав, юу хийв, яагаад нэг юм хэсэг хугацаанд бас нэг юм хүчтэй арын тоглогчиг болчихв? Уу яг ерөнхийдөө бол одоо энэ чинь дэлхийн нийтээр цар тахалтай байна шүү дээ. Монгол улс ч гэсэн одоо хөл өрөө тавигдсан. Мэдээж ажлаа өгснөөс хойш бас баггүй хугацаа өнгөрчлөө. Өчигдөр одоо засгийн газрын 100 хоног болж шүү дээ. Бас энэ 100 хоногийн үеэр шинэ засгийн газрыг хийж хэрэгжүүлж байгаа ажил төрөлд бас нэлээд анхаарал тавьж ажиглаж үзлээ. За мөн бас өөрөө өнгөрсөн 4 жилийн хугацаанд юу хийж хэрэгжүүлээ улс орондоо бас ажил төрлөө дөгнөж цааш тааш та бас хийж хэрэгжүүлэх ажил төрлүүдийнхээ талаар бас төлөвлөгөө боловсруулсан ийм л одоо цаг хугацаа өнгөрлөө тий. Таныг нөгөө засгийн ажил өгсний чинь дараагаар бас нэлээд ийм дүгнэлтүүд нийгэмд бас энэ экспертүүд хийд юм байна л та. Хөрсөхийн засгийн газар яг ингээд өнөөдөр эргээд бодоход энэ коронавирусын халдвараар COVID-19-тэй тэмцсэн тэмцлийг дүгнэхэд ер нь яаж харагдаж байна танд? Би одоо маш сайн санаж байна. 2020 оны 1 сарын 23-ны өдөр Монгол улс хилээ хаасан. Бүгд нэм хятад ард улстай хилээ хаагаад дараа нь Солонгос, тэгээд Япон, Орос улбаны улстай одоо хилээ хаасан. За тэр цаг үеэс эхлээд одоо цар тахалтай тэмцэх ажил бол нэлээдгүй явагдаж эхэлсэн л дээ. Одоо ингээд бодоход бид нар бол 10 сарын хугацаанд бол цар тахлын их амжилттай сайн барьсан байна. За энэ бол одоо монголчууд бидний хувьд маш их том амжилт болсон. Одоо би заримдаа боддош одоо тэнгэрд итгэсэн юм болов уу гэж боддогхоор. Үнэхээр дэлхийн ертөнцөөр одоо цар тахал давлагаагаа аваад хэдэн одоо 100 саяараа одоо цар тахалд нэрвэгдээд хэдэн мянган хүн одоо насварж явах тэр цаг үед Монгол улс бол хамгийн амар амгалан тайван байж чадсан. Би өсөндөө одоо бид нар 10 сар бол цар тахлын эх орныхоо хил хязгаараар нэвтрүүлээгүй амар амгалан байсан. Ямар нэгэн өвчин зовлон гараагүй. Тэгээ энэ 10 сарын хугацаа бол бидэнд одоо маш том боломжийг олгосон юм байна. Тэр ямар боломжийг бол бид энэ цар тахалтай нүүр тулахт бэлэн байдлаа бий болох энэ цаг хугацааны боломжийг бий болгож өгсөн байхгүй юу? Энэ 10 сарын хугацаанд чи бид нар чинь 4 имлэг ашиглалтанд оруулсан. Ярамгийн их налхсан имлэг байж байна. Тийм ээ. Одоо 300 орттой, хэрвээ ордоо байд илгээд одоо ажиллаж байгаа 800 хүлээх хүчин чадалтай одоо цар тахалтай ажиллаж байна энэ имлэг. За Монгол Японы хамтарсан одоо имлэг ашиглалтанд оруулсан, шинээр ашиглалтанд оруулсан тийм ээ. Хоёрдугаар имлэгийнхээ одоо онцлогооны төвийг одоо өргөтгөж, хоёрдугаар имлэгээс өргөтгсөн. Дээр нь одоо сонгон харьханд үргийн одоо имлэгийг одоо ашиглалтанд оруулсан. Тэгээ энэ дөрвөн имлэг одоо шинээр ашиглалтанд оруулж цар тахлын хэсэг тэмцэх нь боломж нөхцөлийг нэгдүгт бүрдүүлсэн. Хоёрдугаар төв дээр имж имлэгийн ажилтнуудаа сургаж бэлтгэсэн. Тодорхой хэмжээнд төсөн мөнгө гаргасан. Нийтдээ одоо цар тахлын яг тэр хүнд үед бид нар засгийн газраас 200 гаруй тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг хийж имлэгийнхээ тоног төхөөрөмжүүдийг сайжруулсан. Амжилттай аппарат авахаас ахуулаад, энэ тариа авахаас ахуулаад за цар тахлын үеийн одоо бэлэн байдлыг шалгасан дадлах сургалтуудыг зохион байгуулж явуулсан. Тэгээ энэ бүхэн маань одоо энэ цар тахлын үед ажиллах энэ бэлэн байдлыг одоо бий болгосон их чухал үр дүнтэй одоо 10 сар болсан гэж одоо хэлж болно. Тэгээ өнгөрсөн 7 сараас эхлээд бид нар одоо вакцин гарч ирсэн, COVAX хөтөлбөрт хамрагдсан. Дэлхийн одоо вакцин үйлдвэрлэдэг улс орнуудтай одоо холбоо тогтоосон, үйлдвэрүүдтэй нь холбоо тогтоосон. Вакцин оруулж ирэх ажлын хэсгийг одоо сангийн сайдаар ахлуулж байгуулсан. COVAX-ийн вакцин. Тэгээд би одоо бас дээр нь энтхээ ерхээ сайд, модын ерхээ сайдтай бас холбоо тогтоож захиа бичиж хариун 7 хоногийн дараа ирсэн шүү дээ. За бид танарт туслая. AstraZeneca вакцины өгөө гэдэг. Ингээд хамгийн анх одоо Монгол AstraZeneca вакцины орж ирж одоо ард иргэдэд тархлааж уултын ажлууд хийсэн. Оросын холбооны улс бүгд нэг хятад тавд улс тийм ээ. Одоо хөрш орнууд маань бидэнд одоо сайхан тусалсан, өгөөмөр сайхан гараа сунгасан. Бид нар бас хойш хоёр өрштөө одоо их баярлаж явах хэрэгтэй. Тэгээ өнөөдөр бол энэ цар тахлын нөхцөл байдал одоо хайцсангуу одоо тухайн 10 сая үеийн сарын үеийнхээ бодход одоо бас нэлээд хүндрэлтэй нөхцөл байдал үүсэж шүү дээ. Одоогоос бид нар жилийн өмнө юу тэр 12 сарын 1 сарын 23-ны өдөр бид нар хил хязгаараа хааж шуурхай арга хэмжээ авч чадаагүйсэн бол тэрнээс хойш бид нар хэрвээ энэ цар тахлыг эх орондоо алдсан бол өнөөдрийн байдлаар 1 сая орчим хүн халдвар авсан. Цар тахлын халдвар авсан байх ёстой гэсэн ийм одоо эрдэмтэн мэдрэгчлэлтэн судлаачдын ийм
одоо тоо статистик гарсан баг. Тэгээ энэ бүхнээс бид нар одоо хамгаалж ажиллаж байна. Өнөөдөр бол одоо шинэ байгуулагдсан засгийн газруудаас бүхэл боломж нөхцлөө одоо би дайчилж ажиллаж байгаа гэж бодож байгаа. Ягаад гэвэл энэ кабинет дотор надтай хамт ажиллаж байсан миний засгийн газрын үүд ажиллаж байсан олон сайдар байгаа учраас хатсангууд туршлагатай байгаа. Аа. Аний ялангуяа ерхэн сайд өөрөө одоо хэрэглэх газрын дараа ажиллаж байсан учраас яг тухайн үед одоо сар тахалтай тэмцэж байгаа ажлыг бас хамтран зохион байгуулж удирдах гэсэн хүний хувьд бас одоо юу хийх вэ? Ямар шуурхай арга хэмжээ авах вэ гэдэг дээр бас нэлээдгүй туршлах суудсан одоо ажиллаад байгаа юм л да. Тэрний үр дүн ч гэсэн одоо вакцин жуултын ажлууд маш сайн явагдаж шүү дээ. Өнөөдөр Монгол улсын хэмжээнд одоо нийт 1-р тунгаа авах ёстой нийт хүмүүсийн 70 орчим хувь нь одоо 1-р тунгаа авчихсан явж байна. Улаанбаатар хот ч бүр 90-ээс дээш шууд гарчлаа. Улаанбаатар хот бол 90-ээс дээш. Зарим аймагт бол 50-ээс дээш. Дунджил бодоход одоо 70 гаруй хувьтай 1-р тунгаа аваад явж байгаа. Ерхэн сайдтай би бас өчтөр уулзаж ажил төрөлтэй энэхин талаар бас битээ санал бодол солилцдээ шүү дээ. Одоо нэг удаа уулзаад бас надаас асуун тодруулна ерхэн сайд байсан хүний хувьд дараа энэ дээр ямар арга хэмжээ авч явуулах вэ та юу гэж бодож байна гэж. Тэгээ ярьж яхад бол одоо ерхэдөө их сайхан өөдрө сэтгэл төрж байгаа. Нэг өсөнтэй бол одоо 6 сарын дунд гэхэд бол Монгол улс бүхэлдээ вакцинжуултынхаа ажлыг дуусгах юм байна. 7 сарын 11-нд одоо улсынхаа баяр наадмаар бас тийм ээ энэ айх аюул багтаа улсынхаа 100 жилийн ойг одоо ёсөл төгөлдөө сайхан тэмдэглэх явдал бол бас бидний хүн тавьж байгаа том зорилт шүү дээ. Нэг өсөнтэй одоо ард хүмүүс маань бас айх аюул нь багассан ийм одоо сайхан нөхцөл байдалтай ийм зорилттой манай шинэ ерөнхийсад ажиллаж байгаа юм байна гэж мэдээ олсон тийм. Таныг засгийн газараа яагаад танхимаар наваад огцорсон болоо гэдэг бодол гарч ирж байгаа. Тэгээ яагаад засгийн тэр хүний ажлыг яагаад Монгол Улсын засгийн газрыг ингэж бүрэлдэхүүнээр нь аваад бууч үнэхээр тэр нэг хүүхэд ээж хоёрын асуудал шалтгаан нь байв уу? Тэгээ юу үлгэрлэх гэсэн, юу зүүлэх гэсэн? Одоо тэгээд эргээд одоо ингээд эн чинь бас 100 хоногийн хугацаа өнгөрцөн байна шүү дээ. Засгийн шинэ засгийн газар 100 хоног тайланд байна. Бурууч байж дээ гэдэг бодол ч юм уу те. Жаахан явчих байж ч гэдэг юм уу? Тийм бодлууд ер нь төрж явах юм. Тэр хүмүүс надаас их халуун удаа гайхаж асуудын та яагаад ингээд ажиллаа өгсөн юм бэ гэж. Тэгээ ямар учраас өгч вөө? Зарим нэг хэсэг нь бол одоо намайг одоо айгаа зүгтцэн ч гэж одоо ярьж ийм цоо яриа тариалсан юм уу зөндөө байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр би одоо маш тодорхой хариулъя гэж бодож байна. Надад хоёр сонголт байсан тохиолд. Тий. Энэ бол улс төртэй холбоотой. Улс төртэй. Мэдээж одоо дөнгөж төрсэн яргаа ихийг хөөхтэй хамт тийм ээ. Одоо тэр цадхлын үед өцгөн шалтаа аваад гарсан явдал бол үнэхээр Монголын ард түмний сэтгэл санаа бухимдуулсан юм уу явдал болсон. Үүнээс дургуутсаж ард иргэний сухатын хадалт байдал жагсаасан. Улсын онцгой комиссыг татан буулгаж ярьсан, тийм ээ? Огцруулгын шаардсан. Энэ бол хүмүүсийн сэтгэл зүйд одоо маш сөргөөр нөлөөсөн зүйл бол энэ мөн. За үүн дээр давхар улс төр хийсэн. Давхар улс төр хийсэн. Монгол улсын ерөнхийлөгчийн томьёо газар манай одоо сөрөг хүчнээ улс төр дээр нь давхар орсон. Зөв зөвөр одоо ард иргэд маань одоо төр засагтай тавьжсэн шаардлагыг улсын зорилгоор мошиж гоолаад цаашаа нь улсын онцгой комиссыг огцруулах дээр нь засгийн газрыг огцруулах бүр цаашаа парламентыг тарах бүр цаашлуул одоо Монгол улсад нэг хүний дарангуулыг тогтоох гэсэн ийм улсын зорилготой төлөвлөлтүүд одоо тухайн үед явж ирсэн. Энийг би одоо бас Монгол улсын ерхэн сайдын хувьд бас надад энэ хууль хүчний байгуулагч нь ерхэн сайд бүх мэдээллийг хангадаг шүү дээ. Тэр мэдээллийн үүднээс би одоо авчээсэн. За энэ асуудал бол юунаас болж бүр их дэврсэн байг бол одоо яг санаж байна одоо би 1 сарын 15-ны өдөр шүүхийн тухай хууль баталсан. Одоо бид нар чи 12 жил хонглын шүүх ярьлаа шүү дээ. Тэгээ нэг нөхөр гарч ирэл ерөнхийлөгч болоод хонглын шүүхийн төлхөөрийг аваад явдаг. Баахан хүмүүсийг хил амд хийдэг, хилмэгдүүлдэг. Ял тулгадаг. За тэгээ дараагийнх нөхөр ангуутаа нөгөөдхөөсөө одоо өшөө хорслоо тайлж авдаг. Тэ мэ? Нөгөө нөхрийг аваад шоронд хийдэг. Тэр нөхдийнхөө одоо баг бүрэлдэхүүний найрч шорын амтанд хийж хатаад гэсэн ийм одоо нэг хонглын төлхөөр байсан одоо ерөнхийлөгчнөр одоо сүүлийн одоо тодорхой хугацаанд явлаа шүү дээ. Тэгээ энэ бүхний тасн зогсоо энэ шүүх гэдэг байгууллагыг бие даасан хараатус байдалтай болгоё. Ингэхгүйгээр энэ нийгэм чинь шодоогоос тогтохгүй юм байна гэдгийг бид нар олж харсан юм. Тэгээ бүтэн 2 жилийн хугацаанд энэ шүүхэн шинжилгээний тухай хуулийг зөвтгүүлж хагаад 1 сарын 15-ны өдөр бид нар шүүхэн тухай хуулийг баталсан. Тэгсэн. Тий. За энэ хуулиас эхлээд одоо улсын үйл ажиллагаа эхэлсэн. Нэг өсөндө одоо Монгол улсын ерөнхийлөгчийн эрх мэдэлд байдаг шүүхчийг томилдог эрх мэдлийн шүүхийнх нь байгуулах төгөөд хязгаарлалцсан явдал бол энэ улс төр нэг ялангуяа одоо хөрөлсхийг унгаах хэрэгтэй юм байна. Энэ засгийн газрыг унгаах хэрэгтэй юм байна гэсэн ийм одоо улсын үйл ажиллагаа эхэлсэн гэж ингэж бодож байгаа. За нэгдүгээрт. А хоёрдугаарт бол би одоо энэ өмнө байгаа ажлаа хийж гүйцэтгэе. Эхлүүлсэн ажлуудаа дуусгая. Нийгмийн үйлдвэрээс авахулаад, цэвэрлэх байгууламжаас авахулаад, төмөр замаас авахулаад, автозамаас авахулаад
Олон одоо 100 ажилтныг одоо бид нар эхлүүлсэн шүү дээ, олоогаар ажилт. Эннийхээ үр дүн гүйцээ. Тэгээ засаг турмаа доктортой ажилласаа билээ гэж ингэж бодож зүтгэж байгаа бүхэл боломж нөхцөлөө бид нар дайчиж ажилласан. Энийг ч гэсэн ард тун маань гарч ирсэн. Тэр ч утгаараа ард тун маань надад их итгэж ирсэн. Найдаж ирсэн. Хөрөс өх нэг юмны ард гарах болов уу? Олон сайхан үр дүн маань гарах болов уу гэж ингэж бодож ирсэн. Харамсалтай нь Монгол улсын ерөнхий сайдад ажиллах боломжийг олгоогүй. Ингээд талбайтар хүмүүс жагссан, цааш нь өсөлтөн зарлсан. Тийм ээ, Гамбатар гшүү. Тэгээд цааш нь өнөөдрийн яг Монгол улсад болоод байгаа энэ нөхцөл байдлыг одоо тухайн үед одоо бий болох юм зорилттой байсан. Зорилттой байсан. Ингээд ер нь нөхөр үрэлсэх бол одоо ерхийлэгчд бодиттой нэр дэвш кандидат болж хувирсан. Тэгээд над руу чиглэлсэн улсын галлага эхэлсэн. За ингээд би одоо цааш нь үйл ажиллагаа явуулах засгийн газар маш хүндрэлтэй нөхцөл байдал руу шилжих юм байна гэдэг би өөрөө мэдэрсэн. Яг л би өөрөө олон жил улсад явж ирсэн хүн. Олон засгийн газар унаж усхийг харсан. Ингээд устрын тогтмол нөхцөл байдал үүсэх юм байна. Аюул голдомж талбад одоо тэмцэл гарах юм байна. Цагнаас нь зурхрах юм байна. Одоо ингээд аюул зодон зохон мөргөлдөн. Ингээд одоо устрын тогтмол байдал үүсээд улс орноо бид нар хайшинч одоо энэ нийгмийн бүхэлдээ байгаа үед алдаж магтгүй юм байна. Аюул нийгмийн томхон бослого тэмцэл гарах юм байна. Нөгөө тогтмолтой байдал ч үгүй болох юм байна. Эрдэнэ сайдраа золиосонд гаргаад ингээд албан тушаалдараа үлдээд нэг үлгэн салан амьдраад ажиллаад явах юм боломж над байсан. Би энийг сонгоогүй. А энэний оронд би одоо эр зориг гаргаад энэ бүх галыг өөр дөрөө аваад эр хүн шиг, цэрэг хүн шиг хариуцлагаа өрөөд огсроод маш яралтай шинэ засгийн газрыг байгуулж өгөө цаашаа энэ цар тахалтай тэмцэх ажлуураа оруулаад ингээд энэ шинэ засгийн газар чинь бол цаашаа мэдээж тогтвортой ажиллана шүү дээ. Энэ чинь байгуулагдсан дараа юу гэж хүн солио ажиллах юм чи бас тодорхой хугацаа шаардлагатай. Ингээд энэ нийгмийн бухимдлыг энэ улсын энэ ороо босгоо байдлыг давж энэ улсын хийрхлийг тиймээ давж энэ ковидтой тэмцэх ажлыг цааш нь үргэлжлүүлэх зайлшгүй шаардлагатай байна. Эхний төлөө ерөнхий сайд өөрийгөө одоо нэг кабинетаа одоо золиосноо гаргахаас өөр арга алга, ковидын үед доктортой ажиллаж энийг ялан давж гарахаас өөр одоо хариуцлах өөр эрх ашиг байхгүй учраас энэ улсын одоо зоримог шийдвэрийг гаргасан юм аа гэдгийг одоо бас би дундаж хэлье гэж бодож байна. Ийм л нөхцөл байдал намайг хийсэн. Улсын хавханд орулсан. Нэр дэвшигч гэж бодсон. Ингээд хөрөл сөхрөө бүх галгааг нь хийгээд засгийн газрын унгаа, нэр төрийн унгаахад ийм л ажлуудыг л одоо зохион байгуулсан. Тэр ажил өнөөдөр ямар байдалтай батлагдж байгаа нь өнөөдөр энэ гудамж талбарыг таахан харж байгаа шүү дээ. Яг л энэ ажлыг хийхэд төлөвлөсөн байсан. Энэ ажил яг л одоо дүрм журмынхаа дагуу явагдаад төлөвлөгөөний дагуу. Төлөвлөгөөнийхөө дагуу өнөөдрийг хүртэл ингэ явж байна л гэж би ингэж харж байгаа. Энэ бол дэндүү харамсалтай. Ойлголцоод явчих тийм гац гаргалгаа байгаагүй юу? Одоо ер нь одоо сэдв үндсэн юм руугаа орж байгаа шүү дээ. Асууж шил гэж бодож байна л да. Ерөнхийдөө та ер нь яасан юм бэ? Одоо маш олон жилийн үхт үхтэл, найз нөхөр, улс төрийн хүрээлэлч гэсэн, улс төрийн тавцан ч гэсэн бас ингэдэ ойлголцоод нам харгалзахгүйгээр бас зүвд ингэдэ тийм урамтай ингэдэ явж исэн шүү дээ. Уршаа хатсан тийм хандлага агуулга хизээ хаана очиод ингэдэ байх болж байна. Юу Монгол улсын ерөнхийлөгчтэй батлаг бүтээр бас маш сайн хамтарч ажилласан. Тийм. Сайн ажилласан цаг хугацаанууд бас байгаа. Олон зүйлийг ихлүүлсэн. Олон зүйлийг ардч гарсан. Би хов хүнийхэн хувьд бүтээрийн хооронд ямар нэгэн одоо маргаан байхгүй. Хов хүнийхээ хооронд. А улс орны хөгжил дэвшлийн тухайн асуудлаар, улс орны хууль дүрм хэрэгжих хэсэг тухайн асуудлаар бол бүтээр маргаантай зүйлүүд байдаг. Байдаг. Би бол төрийн тэргуунд бол нэг л зүйлийг маш олдуудаа анхаарсан. Энэ бол Монгол улсын үндэсний аюулгүй байдлын зөвлөл. Тэр тусам үндэсний аюулгүй байдлын одоо гурван гишүүн төрийн хуулийг зөрчиж болохгүй аа. Зөвхөн хуулийн хүрээнд ажиллана. Ерөнхийлөгчийн институт бол ерөнхийлөгчийн институт, засгийн газар бол засгийн газар, их хурл бол их хурл. Хин нэгнийхээ ажил руу хөндлөнгөөс нь орохгүй аа. Орохгүй. Тэгэд бид рүү хэллээ шүү дээ. Тэр шүүхийн хуулийг баталсан явдлаас болж бидний хооронд бол бас үл ойлголцол, анхны үл ойлголцол бий болсон. Ерөнхийлөгч болохоор шүүх засаглалыг өөр дөр байх гээд байдаг. Тэ мэ? Бүх шүүгчлээ өөрөө томилдог. Тэ мэ? Шүүгчлээс үүрэг даалгавар өгдөг. А бид болохоор шүүх нь хараад бус байгаа. Хичнээн жил одоо бид нар нэг хүнээс хараад шүүхтэй, нэг хүнээс хараад прокуратортой болж, тэр нь тэгэл улс төрт ашиглагдаж, хэн нэгэн өрсөлдөгчөө ч юм уу, хэн нэгэн дургуун хүнээ, хэн нэгэн дургуун намаа, хэн нэгэн дургуун улс төрчийг одоо залхаан зэрүүлүүлдэг. Тэ мэ? Ийм хэрэгсэл болж явах юм бэ. Тийм учраас одоо шүүхийн байгууллагыг бий даасан хараат тус байгуулах байх хэрэгтэй гэдэг дээрээс одоо бүтэри одоо зарчмын санал бодол одоо зөрсөн гэж ингэж үздэг. Яг би бол парламентын ёсыг дэмждэг юм. Парламентын засаглалыг. Би Монгол улсад сонгогдсон парламентын засаглал байгаасаа гэж боддог юм.
Шотог нэгэн байгуулъя гэж хүн болгон өөрсдөө ярьдаг мөртлөө хэрэг дээр ажиллаа хийгээд шотог нэгэн байгуулах хэцүү орчныг бүрдүүлээд ирэхэд тэрнээс татгалзаж эхэлж байна. Энэ шүүхийн байгуулга, энэ прокурорын байгуулгын бие даасан байдлыг бий болох ёстой юм байна. Энэ ихлүүлсэн одоо томоохон бүтээн байгуулалтын ажлуудаа засгийн газар дэмжиж, урам зориг хайрлаж, тийм ээ, хамтарч ажиллаж, дэмжлэг үзүүлж, энэ нефтийн үлдрээс ахуулаад, төмөр самаас ахуулаад, энэ цэвэрлэх байгууламжаас ахуулаад, энэ шинэ сонгоцны буудаас ахуулаад, энэ боловсруулах үйлдвэрүүдээс ахуулаад, энэ гангийн үйлдвэр, зэсийн үйлдвэр, төмөр боловсруулах үйлдвэр, энэ коксийн үйлдвэр, энэ бүхнээ барьж байгуулах юм байна. Ингийн тулд үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн 3 гишүүн буюу Монгол улсын ерөнхийлөгч, улсын их хурлын дарга, ерөнхий сайдар нэг цонхоор нэг тийшээ харах хэрэгтэй юм байна. Ажил амьдрал нь дэвжид дээшлэх юм байна л гэдгийг би одоо зүрх сэтгэлээрээ мэдэрч бас өөрөө ясмахаараа мэдэрсэн учраас одоо өнөөдөр ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшиж байгаа. Үндсэн үйлдэл гараа тавиад тангараг хөргөж байгаа үсттэй. Монголын ард түмний үндэсний эв нэгдлийн төлөө би ажиллана гэж. Тийм учраас Монгол улсын ерөнхийлөгчүүд бол сөрөг хүчин байж болохгүй. Тэр сөрөг хүчин дээр парламентийнхаа ажлыг л хийнэ. Парламенттай байж байгаа шүү дээ сөрөг хүчин, тийм ээ? Тийм, парламенттай. Тийм учраас одоо хэрвээ төр засгийн буруугаар ажиллаад ард түмн өөрөө сөрөг хүчин болдог болохоос биш. Монгол улсынхны ерөнхийлөгч өөрөө сөрөг хүчин болоод гудам талбайд гараад бусдыг уриалаад дуудаад жагсаал цуглаа хийгээд ард түмнийхээ эсрэг нэг хэсэг ард түмнээ турхилж яддаг энэ асуудал бол төрийн тэргүүнээс гардаг зан авир биш, нэгдүгээр энэ бол хуулиар хориотой. Хуулиар бол. Үндсэн хуулиар хориотой. Одоо тэгэхээр эндээс бас л асуултууд явна. Монгол Улсын ерөнхийлөгч батлуулгатаа зүгээр л одоо эрэнгийн дээр гараад тулчж болоог юм. Ерөнхийлөгчийн сонгуульд аянда төрсний дэргүй олон нийт саналал өгнө шүү дээ. Нам нэг харгалзахгүйгээр санал өгдөг сонголт бол энэ шүү гэдээ ингээд ийм ихтгэл үнэмшил байсныг нь тэг хурсх дэргүйтэй Монгол Ардын намынхан цэцэд нөлөөлж байгаа даа гэчихэд нэг төвшиг ирэхгүй болгочлоо. Гээд ингээд явхтаа зэрэгцээ тань яриад байгаа чинь бас гараад ирчихсэн. Ийм зөрчлүүдийг ерөөсөө тайлбарлахад маш төвөгтэй юм. Та энийг юу гэж тайлбарлаж байна? Яг дарангуйлагч гэж хэ юм бэ? Та дарангуйлагч болох гэдэг юм. Ер нь бол хөрөлсөх дарангуйл хийх чинь гэдэг үг бол над байгалийн байлгатай тэмцэл эхэлсэн цагаас эхэлж ийм нэг том гарсан шүү дээ. Тэгээ бизнесийнхэнд халдж гээд гэж одоо ярьж эхэлсэн. Тэгээ би бизнесийн нөхдүүдтэй тухайд худалдаа ажилтны дахин дээр уулзсан дээр хэлсэн. Би бизнесийн ертөнцид байгаа зэрлэгийн зулгааснаас биш зүлгийн зулгаагаагүй шүү гэж. Тэгээ би зэрлэгийн зулгааж өгсөн. Би байгалийн байлгыг хулгайлж байгаагүй. Би хулгайд алдагдсан байгалийн байлгуудыг хурааж харин ард түмэндээ авчирсан. Би улсын үйлдвэрийн газруудыг хулгайлж байгаагүй. Би алдагдсан улсын үйлдвэрийн газруудыг эргүүлж эх орондоо ард түмнийхээ мэдлэлд авчираад өнөөдөр байгалийн байлгатаа Монголын ард түмэн эзэн болоосоо хувь хөшгөө хүртээсээ гэсэн энэ ажлыг зохион байгуулсныхаа төлөө дарангуулгч нэр хоч хүртлөө гэсэн. Тэгээ нөгөө дарангуулгч нь баг өөрсдөө эргээд одоо дарангуулгын асуудал яг өөрөө чи хэлж байгаатай адилхан ярьж эхэлж байгаа байхгүй юу? Тэгээ цаашдаа би одоо өөрийн үр хүүхдүүдтэй юм шүү дээ би чи эцэг юм. Миний үр хүүхдүүд миний удам судрынхан үр хүүхдүүд маань хэн нэгэн хүний өмнө мөргөж битгий амьдраасаа гэж би хүсэж байгаа. Харин миний үр хүүхдүүд тийм ээ хуулийн дор мөргөж амьдраасаа гэж хүсэж байгаа. Хүн гэдэг нь бол тэнгэрийн дор төрж хуулийн дор захирагддаг амьдардаг жамтай. Тийм учраас бидний баталсан үндсэн хууль, бидний хууль бол арчсан хууль. Хүний эрх хэрэгчлөөг эрхмэлэн дээдэлсэн. Тийм ээ, парламентын засаглалыг хамгаалсан ийм үндсэн хууль та. Энэ хуулийг хэрэгжих ёстой. Энэ хуулийг өөрчилж болохгүй. Тэгээ нэг асуудал одоо ингээд яригдаад байгаа. Тэр юу гэхээр одоо ингээд Монгол Ардын нам нөлөөлж байгаа үндсэн хуулийн цэцдээр одоогийн ерөнхийлөгчийн нэр дэвшүүлэх нь боловчлаа гэж асуудал гарсан, тийм ээ? За энэ бол одоо олон том зарим нэг хэсэгт нэгж ойлгож байгаа байна. Ойлгож байгаа. Энэ үндсэн хуулийн цэцгэлэгч нь тийм ээ бий даасан шүүх байгуулах. Тэгээ 2025 оноос хойш энэ ерөнхийлөгчийн одоо холбоотой заалт хэрэгжихээр үндсэн хуулийн төсөлд явж ирсэн шүү дээ. Тэрийг одоо үндсэн хуулийн төсөлд яригдчих үед ерөнхийлөгчийн хамгийн газрын дарга ЦЭХ бол өөрөө оруулж ирээд 2020 оноос хэрэгжихээр болгосон мэт дээ. Тий. Тэ? Энэ л одоо хамгийн том маргаантай асуудал нь байсан шүү дээ. Тэг үндсэн хуулаа уншаагүй. Эцээц гарын үсэг зурхаас өмнө тэр үндсэн хуулийг маш сайн судалж уншиж ямар зүйлдер маргаантай асуудал гарах вэ гэдгээ судалгуугаар одоо нэг санда бас хайн хийсний үрдүн эцэстээ ийм маргаан хуулийн маргаан дагуулж байгаа. Тийм учраас би эцэст нь ганц зүйл хэлье. Энэ бол үндсэн хуулийн асуудал. Энэ бол цэцийн асуудал. Энэ бол устын асуудал биш. Энэ бол хуулийн асуудал. Энд бол Монгол Ардын нам ч юм Монгол Ардын намын дараа нөлөөлөөд
энэ үндсэн хууль нөлөөлөд ийм асуудал хийждэг тийм зүйл биш. За тэгээд та дээр нь бас бод. Жишээ нь сая одоо Монгол Ардын нам тий. Сонгуул амлаж ирсэн. Шүүхийн хуулийг одоо өөрчлөнөө. Бид даасан хараат бос шүүхтэй болгоно гэдэг. Тэгээд одоо сая 1 сарын 15-нд шүүхийн хуультай нэмэлт өөрчлөлт хийгээд батлаад явуулсан. Өнөөдөр үндсэн хуулийн цэц 62 бүлэгтээ улсын их хурлын баталсан хуулийг үндсөөл зөрчиж байна гэж үзэж байна шүү дээ. Тэгээд энд одоо нөлөөлж байна гэдэг үл. Нөлөөл байхгүй гэдэг нь харагдаж байгаа үст. Ийм засаглалтай, ийм тогтолцоотой байхад нам дарангуйлах бас боломж байна уу? Үгүй юу гэдэг дээр эргэлзээ байгаа тоххой. Тэгэхээр нэг намын дарангуул бий болон тогтногвол манай намын мянган мянган гишүүд энийг хүлээж зөвшөөрөхгүй. Жишээ нь Монгол Ардын намын дарга бий ч бэлэг тэмдгийн шин шинхтэн уу шүү дээ. Тэ. Зөвхөн одоо Монгол Ардын намыг гадаа дотоод төлөөлнө л гэж байгаа би. Намын дарга. А миний хажууд тэр намын даргаын эдлэх ёстой эрхийг жинхэнэ хэрэгжүүлдэг нэг субъект. Энэ бол намынх нь өдөрт зөвлөгөөд. 31 хүний бүрэлдэхүүнтэй. Дороо намынхаа баг хуралтай, их хуралтай бүх шат чатантай асуудлуудаа ярьдаг. Тэгэхээр өнөөдөр Монголын улсын намууч бүгдээр алсан намууд. Алсан намууд. Монголд нэг намын дарангуул оршин тогтнох тийм боломжгүй. Яагаад гэвэл Монголын ард түмний одоо эрх хэрэг чөлөөг Монголын парламент хангаж байгаа. Ардсан намын Монгол, ардын намын Монгол гэж байхгүй. Бид ганцхан Монголтой. Энэ бол бидний эх орн. Өнөөдрийн талбаадаар хоорондоо тэмцэлтэй байгаа хүмүүс бид бүгд ах дүүнэс шүү дээ. Ардсан намын асуудал хөндрүүл Монгол улсад тохиролтой гэж би үзтээ. Ардсан нам бол улам ботчод бэхжих ёстой. Энэ бол Монголын улс төр хэрэгтэй. Улсын системд хэрэгтэй. Монгол улсын тусгаар тогтнол аюулгүй байдал хэрэгтэй. Улсын намуудын төлөвшөлт хэрэгтэй. Тийм учраас ардсан нам хизээч хоорондоо тарж бурд бутар сарилж би одоо энийг нөгөө танаас асуусан шалтгаан хэрэгтэй. Ардсан намын хаграад байгаа нөхцөл байдлыг нь ардын нам хийж байгаа маа. За бүр тэр дундаа одоо ардын намаас ерөнхийлөгч нэр дэвшчих гэж байгаа хүрлсхүүл бол нөгөө эрингэн дээр өөртөө тулах өрсөлдөгчөө захиалж гаргаж ирж байгаа маа. Тэр нь эрдэнэч гэдэг юм. Ийм зүйл яваад байгаа юм шигтэй бүр тодорхой хүрээнд улс төрийн хүрээнд яригдчих байгаа юм. Гэх юм бол ардсан намыг хагалж байгаа гол хүн нь бол хүрлсх. А тэндээс нэр дэвшчих байгаа улс төрчийг нь сонгож байгаа нь хүрлсх. Нэр дэвшгэр байсан хүнийг нь болиулж байгаа анч хүрсөх гэтгэл зүйл яваад байгаа байхгүй. Энэ л би танаас хариулт авах гэсэн юм. Би ямар ч улс төрчтэй улс төрийн иргэн дээр барилдахад бол сайхан барилдаан үзүүлнэ л гэж бодож байсан. Харамсалтай нэр надаас шалтгааллахгүй зүйл байхгүй. Чи хууль дүрмээсээ шалтгаалж байгаа. Тэгээ надад бол нэг зүйл байдгийг би хинээс ч нэг айдгүй зөвшөөдгүй барилдвал барилдана. Давуул сайхан даваа тугаа торой овчин. Өвдөгш ороод бол ир хүн шиг сайхан илгүүсээ тайлаад сайхан одоо тахмаа өгөөл явах хэрэгтэй. Улс төр бол ерөөсөө л ийм. Тэр хуулиар шийдэн шүү. Тэрнээс биш энийг бол аль нэг намын дарга ч юм уу аль нэг өрсөлдөгч бол энэ асуудлыг шийдэхгүй. Цаашдаа бид нар хуулиар барьж амжирах хэрэгтэй. Нэг зүйл надад их тийм сонио ажиглагдаад байгаа. Хууль бол шийдвэр гаргаулах гэж шахаад байгаа. Жишээ нь алдсан намын зарим нөхдүүд ярьж байгаа. Танаа намч одоо ирэх барьж байгаа намч танаа намч одоо шүүх рүү яриад ч юм уу те. Цэцэр рүү яриад ч юм одоо тэгээ шийдчихэж та. Ингээд энэ чинь яагаад болдгоо юм бэ гэдэг. Тэгэл энэ устрын тэмцэл жагсаа цуглаан танахаас ч болдно бид ч гэсэн уучраа олчихно шүү дээ. Одоо ингүүл энэ төр засаг гэж байгаад яах юм бэ? Хууль дүрм гэж байгаад яах юм? Үндсэн хуулийн цэц гэж байгуулга байгаад яах юм? Дээд шүүх гэж байгуулга байгаад яах юм? Тэгэд бус төр хийгээд түлхчихдэг. А энэ одоо ирэх барьж байгаа намын ардын нам бүх юм гартаа автсан байгаа. Энэ намын л хийж байгаа ажил энэ байхгүй юу гэдэг. Тэр тодорхойлоо тодорхойлоод асуугаа чи. Одоо чинь оюутлогоо Дубайн гэрээ гэдэг байна. За та чинь ингээд ийм нийтлэг эрх ашигын өмнө тавигдж байгаа томоохон төсөл хөтөлбөрүүд дээр ханддаг байр суурь чи ямар байдаг юм бэ? Оюутлогын гэрээг одоо үнэхээр сайжруулъя гэдэг бодол хүсэл эрмэлзэл байна уу? Энэ Дубайн гэрээг яах ёстой юм? Цаашаага одоо зүгээр бид ямар одоо сонгуулийн сурталчилгаа хийж байгаа биш. Ер нь зүгээр Монгол төрийн тэргүүн ийм томоохон төслүүд дээр баримтлагдах бодлого нь ямар байгаасаа гэж боддог юм бэ? Тэгэхээр Монгол улсын ерөнхийлөгч бол Монгол улсынхаа тусгаар тогтны төлөө Монгол улсынхаа үндэсний аюулгүй байдлын талаар түмнийхээ төлөө үйлчлэх ёстой хүн. Төрийн тэргүүний. Үндсэн үүрэг. Тэгээ би нэг улсдыг тогтмартдаггүй. Би нэг алгагүй энэ нийгэм шударгаас тогтох асуудалтай хоёр зүйлийг боддог. Нэгдүгээр нь хууль хөгжлийн байгууллага тийм ээ. Шүүх прокурорын байгууллага бид бас хараат бас байгаасан. Хоёрт нь Монгол хүн байгалийн баялагтай эзэн байгаасаа хэлээ. Ингэжээч энэ нийгэм шударгаас тогтох юм байна.
гэж ингэж үздэг юм. Тэгээ энэ ажлыг ерөнхий сайд багта би эхлүүлж ирсэн. Нэгдүгээрт би нэг одоо улсын ах сан матдаг. 2018 оны 1 сарын 23-ны өдөр би оюутлын асуудлаар оюутлын гүйцэтгэх захирал Жак Сибстен Жакта Жан Сибстен Жак гэж нөхөртөө одоо төрийн ордонд уулзсан. Уулзсан. Тэгэхэд би тэр нөхөрт одоо хэлсэн. Тэр бол одоо битэри хамгийн анхны үгээр хамгийн сүүлийн уулз болсон байна л да. Тэгээ би тэр нөхөрт хэлсэн. Оюутлын гэрээ бол Монголын ард түмний эрх ашигт үл нийцэж байна. Оюутлын гэрээг өөрчлөн сайжруулах ёстой. Дубайн гэрээг цоцлох ёстой. Та бид нар харилцан ашигтай ажиллах нь тодорхой. Гэхдээ Дубайн гэрээгээр Монголын талын ашиг Монголын талын үр өгөөж багассаа. Тэм учраас оюутлын гэрээг эргэн харах ёстой. Дубайн гэрээг цоцлох ёстой. Бид ажлын хэсэг байгуулна. Ажлын хэсгийн дараагаар Монголын талаас одоо энэ миний хэрэглэх газрын дараа замд шитра ажилланаа. Тухайн төрөлх газрын дараа бас. Ингээд бид нар хамгийн анх одоо оюутлын гэрээтэй холбоотой асуудлаар одоо хатуу байр сууриа илэрхийлсэн. Гүйцэтгэх захиралд. Тэгээ би дээр нь бүр ингэж хэлсэн юм. Монголын ард түмэн бол байгалийн баялагтай эзэн болсон ард түмэн шүү. Манай ард түмний нэг сайхан хэлдэг үгэд эзэн юмаа мэдэж иргэн усаа хашдгаа гэж. Энийг та бүхэн байн сахиж тэгээд дээр нь Монгол улсын хууль тогтоомжийг та нар байн хүндгэлтэй хандаж ажиллаарай. Ингэжж энэ том төсөл цаашаа нь хөдлөн шүү. Монгол улс бол тусгаар тогтносон бие даасан улс шүү. Энийг байн хүндэлж бодож санаж хүндгэж яваарай гэж одоо Жан Сибстен Жак одоо анх ингэж хэлсэн. Тэгээд тэрнээс хойш одоо оюутлын хамтарсан одоо ажлын хэсэг гарч явсан. Дараа нь одоо энэ ажлын хэсгийг оюун эрдэнэ дарга хэрэглэх газрын дарга болтоо удирдсан. Бид нар татрын одоо акт тавьсан. Тэр төлбөрөө одоо яриатын та одоо хийсэн, шилжүүлсэн. Бид нар тэрийг ард түмэндээ өгсөн. Тийм учраас бид нар ямар ч одоо олон улсын одоо шүүхийн байгууллагын юм очиход Монгол улс одоо энийг давж гарна гэдэгт би бол итгэл төгс байгаа шүү дээ. Итгэл төгс байгаа. Харин бид нар бол одоо байр суурин дээр хатуу байх хэрэгтэй. Ер нь эмх замбраагүй байдал маш их болсон. Шудраг усны төлөө тэмцэн, байгалийн баялагын төлөө тэмцэн гэдэг бол их тийм эрсдэлтэй ажил юм биш. Их том ир зөөр гаргаж яаж нилээн тийм бүдүүн зүрхтэй байж аж нилээн тийм одоо хавирган цөсөө дэлсчээж одоо хийдэг ийм эр зүргийн ажил юм билээ шүү. Одоо би ерөнхий сайд багт энийг одоо бас биеэр мэдэрчээсэн. Чинь та одоо санаж байгаа. Намайг ерөнхий сайд болоход энэ уул уурхаан салбарт байгаа хэдэн баялагуд улсын үлдрийн газрууд бүгд алтагдчихсан байсан шүү дээ. Зарим нэг нь магнаа ард өөрсдөө мэддэггүй байсан. Жишээ нь Эрдэнэ төвлөрт. Монгол Улс Вьетмет. Бор өндрийн уурхаа. Багнуур хууль бусаар алдагдсан бусдын гарт. Та ингэ бодтоо 2016 онд сайхан бэлэг ерхэн сайдынхаа ажлыг өгөхдөө Эрдэнэ төвлөрийг одоо хувийн хвшилт олгосон тийм ба? Олгосон. Тий. За тэгээ хувийн хвшилт авсан. 49 хэн. Хамруулад бахан. Тэгээ хамруулад тэрэн дотор байгаа нөгөө гой дагаж хүзүү гэдэгтэй адилхан Монгол Улс Вьетметээс авахулаа ингээд бахан улсын үлдэр бор өндрөөс авахулаа дагаа явчихсан. Тэрнийхэн зад маш олон лиценз явчихсан. За тэгэд ерхэн сайд болсныхаа доо бац. За энийг ямар ч үсэн эргүүлж авнаа. Эний төлөө би харин ёстой жинхэнэ эх орны төлөө нэг тангар өргөсөн эр хүн шиг байна шүү гэлсэх ба. Чи энэн дээр нэг зориг төвчээр алдав. Ёстой нэг босоо зогсож байгаа энэ улсынхаа үлдрийн газруудыг энэ хэд орд газруудаа эргүүлж аваа шүү гэж. Дотроо тангар өргөж байгаад засынхаа газрын гишүүдэд бүр хатуу үр өгж байгаад бид энэний төлөө ажилласан. Тэгээд Эрдэнэ төвлөрөө бид эргүүлж улсын үлдрийн газар болгосон. Хурааж авсан. Хурааж авсан. Би одоо хурааж авсан гэж хэлэх дуртай юм байна. Хурааж авсан. Улстай ард түмэнд ард түмнийх нь ганц сайлын үнэг эргүүлж орж авсан. Энд одоо асар том эр зориг, асар том тэмцэл явагдсан. Асар том. Зарим нэг хүмүүс надад бүр хэлчихсэн. Хөрсгөө чи амь насаа бодороо. Аюултай шүү наадах чинь гэж. Тэгж хүртэл одоо миний нөхөд ойр дотны хүмүүс надад одоо хэлж ир захичихсэн шүү дээ. Тэгээ би одоо наргаа болгож өмнөөс нь хэлчихсэн. Эрдэнэ тул арахгүй том арх шигэлд. Тий. Наргаа болгож. Цэрэг хүнийг төр тийм байх. 1000 жил тичээд бүчийн дотор ашиглт юм аа гэж наргаа болгож хуртал ярьж ирсэн. Одоо самдъя. Ингээд бид Эрдэнэ төвлөрийг устдаа авсан. Тэгэхэд 2016 онд Эрдэнэ төвлөр ховчлогдсны дараа Эрдэнэ төвлөр жилдээ 184 тэрбум төгрөгийг улсын төсөв тушааж ирсэн. 184 тэрбум шүү. А бид Эрдэнэ төвлөрийг улсын үлдрийн газар болгоод аваад шахаа шаардаад ажилуулсан чинь Эрдэнэ төвлөр жилдээ 180 төгрөгийг улсын төсөв тушааж байгаа. Одоо энэ нь өдөр шин шиг ялгаатай байгаа. Өдөр шин шиг. Хөрөнгөний бүх төлбөр дараа явчих. 600 тэрбум төгрөг. Тэ.
Тэгээд энэнийг дагуулад бид асхтын ордыг авсан, салхитын ордыг авсан, тосон бомб, тос тосон бомбын ордыг авсан, гутаан давааг авсан, хармагтай ордыг авсан, ноён уул авсан. Нийтдээ тийм ээ, энэ 4 жилийн хугацаанд миний засгийн газар 938 лиценз цуцалсан юм. Манай ард уу мэдгүй. 938 лиценз шүү. 7.2 сая га талбайг бид чөлөөлсөн байхгүй. Лицензнээс. Одоо зөвлөлчлөл бол Ус аймгийн газар нутгийг тэр чигт нь чөлөөлсөн шүү дээ. Ус аймгийн газар нутгийг. Нэг аймгийн газар нут. Бүгдийн лиценз болгоод бусдад өгсөн гадаа дотоодынханд. Энэ Монгол улсын 1.5 сая хавтгай дөрвөлжин километр нутгийг чинь 70% лиценз болоод өгсөн баг. Тэгээ энтэй тэмцсэн. За тэгээд энтэй тэмцэхэд бол үнэхээр хүндрэлтэй зүйлүүд гарч байгаа. Олигоор хуттайгаа тэмцэж шүү дээ. Мөнгөтэй, их мэдлэлтэй, төлч хөрөнгө, их ашигын хөндөө яг нөгөө зүрхэн дээр нь гараараа давчиж байгаа байхгүй. Тэгээд ч одоо хүн чинь амьсгаад нь үзтээ. Жинхэнэ амьд тэмцэн алалцсан үзтээ одоо. Тэгээд энэ тэмцэл дундуур л одоо бид нар явж ирсэн. Намын даргаийнх нь хуваар бас асуух асуултууд байна. За сүүлийн үед бол бас өөртөчн холбоотой яригдж байгаа олон асуудлын нэг нь хариуцлага гэж хамгийн чанга уурсан хүн. Одоо ингээд хариуцлахгүй үйлдэлүүдийг яагаад ингээд хүлийн зөвшөөрж байгаа юм шиг яваад идэх юм бэ те. Энэ Монгол Ардын намаас сонгогдсон одоо төрийн өндөр дунд алтан тушаалтнуудын гаргаж байгаа үйлдэл, ёс бус юм, авирт зүйлсүүд нь хэрэг зэтэрлээ. Намын дарганд яагаад тагдугаа байдгийг хариуцлага тооцдог юм уу гэдээ ингэж байгаа юм. Тэгээд одоо мэдчихэж байгаа шүү дээ, өөрөө сонсож байгаа шүү дээ. Өдөр тутам ийм сайд тэгж ийн, ийм гişүү ингэлээ. Зарим нь одоо ингэж ийн гэдэг одоо хүний өөрийн гихгүүгээр ингээд намын дарга ингээд хариуцлагыг алгачлахгүй тооцдог ийм баймир байна гэдэг ийм зүйл дээр хариулт өгөөч. Би ерөнхий сайдраар ажиллаж байхдаа 4 сайд 2 төрлийн нэмшигийн дарга 17-8 хилцгацгийн дарга хөсүүлж ирсэн ажилласан. Хариуцлага хариуцлага алдсан гэж. Дээр нь 2002 оны улсын их хурлын сонгуульд би 24 гишүүнээс суулгаж ирсэн. Тэгээ нөө жижиг дунд жидүү мэдүү толбогдсон гэж бас ад тум хариуцлага нэгчээсэн. 60 тэрбум жидүүгийн асуудал гэдэг. Энэ бол одоо би ерөнхий сайд болж намын дарга болсноос хойш одоо амьдаа одоо хариуцлага тооцоод яваад байгаа зүйл маань энэ. Энийг цааш нь ч үргэлжлүүлэх ёстой. Цааш нь үргэлжлүүлэх ёстой. Тэг өнөөдөр жишээ нь одоо та надаас асуух ч юм да жишээ нь амд оозын тухай асуух байх тийм. Би одоо холбогдох газарт нь бас хэлж байгаа. Гишүүнээс нь төтгөл зүйлээ шалгуулаа. Гэхдээ гишүүнээс төтгөл хэсэг бол тэр тухайн их хурлын гишүүний өөрийнх нь асуудал байна. Өөрийнх нь асуудал. Өөрөө өргөдлөө гэж байна. Өөрөө өргөдлөө гэж төтгөлцөн. А эсвэл одоо хууль хяналтын байгууллага энэ хүнийг одоо төтгөл зүйлээ шалганаа гэсэн. Хоёр л зам байна. Тийм. Одоо бол нөхөр анд удрыг бол одоо цагдаагийн байгууллага шалгаж байгаа юм байлаа. Тэр хүмүүсийн гаргасан гомдлын дагуу хэрвээ энэ хүн үнэхээр тэр нь тогтоогдвол энэ хүн хариуцлага өрөх хэрэгтэй. Хариуцлага өрөх хэрэгтэй. А тэгээ буруугүй бол буцаад ороод. Буруугүй бол буцаад ороод ирэх хэрэгтэй. Тийм учраас энэ хүн бол одоо төтгөлдсөж байгаа д одоо шалгуулах хэрэгтэй гэж би намын дараа хөд өөрийнхөө зарчмын байр суурийг илэрхийлсэн. Зарчмын байр суурийг илэрхийлсэн. А үгүй юм бол намаас нь төтгөл зүйлээ гэдэг асуудлыг хүртэл ярьж байгаа. Намаас нь төтгөл зүйл. Тэгээ шалгуул. Тэгээд үнэхээр одоо гэн буруугаа бол намдаа эргүүлж авъя. А хэрвээ гэн буруутайг бол одоо энэ хүний намын тухайн асуудлыг ярина. Асуудал байна. Нөхөр Батуулдын асуудал байж энэ офшорын тухайн асуудал. Би Батуулдад бас өөртөө хэлсэн Батуулд ороод. Та наад офшорын асуудлыг шалгуулаа. Та үнэхээр одоо офшортой өнөө үгүй юу гэдгээ хууль хяналтын байгууллага шалгуулаа. Таны наад офшорын чинь асуудал ардын намын нэр хүндтэй холбогдож байна. Улс орны нэр хүндтэй ч холбогдож байна. Тэгээ нүүн дээр асуудлаа хууль хяналтын байгууллага шалгуулж байгаа. Цагдаагийн байгууллага, дагнуулын байгууллага энэ асуудлыг шалгаж байгаа юм билээ. Тэр талаас нь би мэдээлэл авсан юм. Шалгаж байгаа юу үгүй юу гэж. Шалгаж байгаа юм билээ. Тэгэхээр эцсийн шийдэл буруутай юу үгүй гэдэг шийдвэр шүүх гаргана шүү дээ. Тэ мэ? Энэ чинь алдсан орн. Шүүх эцсийн шийдвэр гараагүй байна. А хэрвээ шүүх хууль хяналтын байгууллага энэ хүмүүс буруутай байна. Хууль зөрчсөн. Хууль бус зүйл хийсэн. Гэмт хэрэгээс нь тогтоогдсон байна гэвэл энэ хүмүүс хуулийн өмнө хариуцлага үүсгэх ёстой. Тэгээ энэ л бол хариуцлага. Улсын хариуцлага гэж бас байна. Энэ бол дахин одоо нэр дэвшүүлэхгүй байх. Намаасаа хасах. Энэ бол одоо намын улсын хариуцлага тухай.
Тэгэхээр энэ хариуцлагуудыг бол шат чатанда тооцож явах хэрэгтэй. За зүгээр энэ нийгэмд явж байгаа анхаарал татсан сэдвүүд учраас л асууж байгаа юм. Тэгээ энэ ер нь одоо хариуцлагын асуудал байх ёстой мөн үгүй юу гэж намын даргаийнх нь хуваар. Хувь хүн хүрсэхтэй холбоотой бас төвхтэй юмнууд явах юм аа зөндөө. Одоо асуухгүй бас байж болохгүй асуухаар их төвхт. Ерөнхий сайд оёрд нэг зодчихж гинэ. За ерөнхийлөгч баттулгатаа өшөглөлтсөн заамталтсан гинэ. Тэгээ одоо юу гэдэг нь баг хотын дарга таач хүртэл бас ингээд сайнч муутсан гэхэл ингээд одоо нэг таныг нөгөө нэг усыг хурлын гишүүн асан нөгөө гартхуугийн баяр сайхныг нэг юм тэр чи одоо бүр амар нэртэй юм лээ ш нэг салхилтуулан яаж унахсан ч үгүй те тэрнээс хойшоо ер нь бол нийгэмд ямар ойлголт төрсөн үхэр нэг ер нь хурцдаг юм байна те гар нь явцдаг юм байна гэдэг нэг юм хандлагууд дээр дөрөс юм уу тийм яриа яваад идэх те та энэ дээр нэг хариулт өгч болох уу үнэхээр тийм юм болоод байгаа юм та үүсэл зодч юм Тэгээ яг одоо ч би чинь нэг нэр дэвшчихэд байж штэ. Эргэлгэсэн сонголт. Тэр нэг улсын л одоо юмнууд явж яана л да. Тэг нэг өглөө босоод ирэхэд нэг хүн зодтсон байх юм. Нэг өглөө босоод ирэхэд нэг асуудал толбогдчихсан байх юм. Тэг энэ чи бас хүмүүс өнөмшөөд байх шиг байна. Ань тийм. Нэрээ хийж байгаа гэсэн үг байх. Өсөгч одоо ерхэн зайд зодтсон юм байна гэдэг. Тэг та ингэ боддоо. Тэг би бас залуудаа бол бас одоо үзүүд үдчдэг бас ир хүн байлаа. Одоо би чинь 5 гарсаар хүн шүү дээ. Биш одоо намын дарга хүн шүү дээ. Ирэхээ зөвлөөсөн. Одоо 50 гарчаад одоо хүнтэй зодтолтоод хүн зодоод ингээд зогсчихвол одоо энэ чинь одоо миний насны хүний хийдэг ажил биш үсттэй энэ чинь. Ёс зүйн талаасаач нас намныхаа талаас хассан албан тушаалаа бодсон ч хасж байгаа албан тушаалаа бодсон ч гэсэн нудрагаар асуудал шийддэг тийм насч биш тийм албан тушаалч би хашаагүй шүү дээ. Тэгм болохоор энэ бол одоо нөгөө дил сул яриа. Тэгэх манаач одоо нөгөө ардсан орн учраас сошиал ертөнцид ч дуртайгаа бичих, зохиогоо бичих, зохиолч бичих, найруулаад бичих. Яг тэрний нэг хэсэг л явж байгаа. Тэгм учраас одоо би юу гэж өөрөхий сайд барьж байгаа бол батлах юм тэнч одоо. Тэг өнгөш шиг нэг сайхан үг гэдэг чинь эхтэй хүмүүс хэцүү шүү. 50 хүртлэе гэж. 50 хүртлээ. Одоо би ч 50 галтсан ирэв шүү дээ. Тэг учраас энэ одоо нөгөө батдаг. Тэр одоо нэг сошиалор яваад байгаа сэдвүүд энэ нэг зодоонууд бол огт нэгэн ч болоогүй. Болоогүй. За баярлалаа. За хоёлаа ярьсан сэдвүүд дээр за ерөнхийдөө бол бүх сэдвийг хамаарлал ярьж байна. Би өөрийнхөө хэмжээнд л боломжтой гэснээ хэлбрээр л асууж байна. Ерөн таваас нэг Монгол улс орныхоо ирээдүйг яаж харж байгаа улс төрч хүн юм? Намын даргаийн үед шударгаар хөдөлмөрлөл зүү эснийхөө хөл сурамшуулалт авдаг тийм шударгаар ажиллавал зүү эснийхөө шат дамжлагаар ихтэг дэвчдэг. Ийм ирээдүй бидэнд ер нь хэр хугацааны дараа ирэх юм бэ? Таны төсөөллөөр. Би улс гарман сайхан улс болоход 4-12 жилийн хугацаа хэрэгтэй л гэж харж байгаа. 4-12. Их холгүй хугацаа тийм маш холгүй хугацаа. Алсын араа 2050-гээ хөтөлбөр баталчихсан. 2050 онд Монгол улс 5 сая хүнтэй болно. Хүн амын мөнтөө. Тэгэхээр улсаа хөгжүүлэхийн тухай 4-12 жилийн хугацаанд тэд хэдэн томоохон ажлуудыг бид нар хийх ёстой. Нэгдүгээр эрчим хүчний асуудал. Эрчим хүчээр 100% эх орноо хангах хэрэгтэй. Эрчим хүчээр юу ч хөдлөхгүй. Эмнэлэг, сургууль, цэцэрлэг, IT технологи нэгдүгт. Хоёрдугаарт нь нэвч чадхнаа дотооддоо их хэвээр. Дотооддох хэрэгцээ хангах хэвээр. Нэвч чадхнаар. Эрчим хүчээр нэвч чадхнаар. Гуравдугаарт хүнсээр эх орноо хангах хэвээр. Хүнсээр. Гадаадаас хүнс авдаггүй байх хэрэгтэй. Дөрөвдүгт дэд бүтцийн асуудал гэж байна. 21 аймаг маань 103 сум 5 том бомбод авцсамаар алга хүчлээ. Одоо цаашдаа бид нар төвлөрсөн томхон газрууд руу засмал замаа тавих ажлууд цааш нь үргэлжлээд явна. Замаа сайжруулах ажлууд бас байна. Тэгээ юм хийвэл ажил бүтдэх юм байна сэтгэл гаргуул гэдэг бид нар одоо харж байгаа шүү дээ. Бид нар 20 жил утаа ирсэн. Тэ мэ? 800 тэрбум төгрөг утаан залсан. Ерөнхийдөө болоод ажиллахад миний хамгийн хүндрэлтэй зүйл бол утааны асуудал байсан. Дээр нь одоо 3 ээлжийн сургал. Аав ээлж нь маш их бухимддаг. Утаанда хордсон үлээ алдсан. Гурван хэлжийн сургалтаа нэг юм хэдэн нэлх нойтын юмнууд маань орой үлж. Одоо хэлжийн сургалаа тараад нохо шуугаан төвлөрсөн. Энэ сургууль цэцэрлэгийн статистик юм тоогоор танд байдгүй. Өнгөрсөн таны засаг тэргүүлж явах үед ашиглалтанд орсон. Өнгөрсөн 4 жилийн хугацаанд намайг ерхээс дээрчлэх нийтээ 177 сургууль шинээр барьж ашиглалтанд орсон шүү дээ. Улсын хэмжээнд 177 сургууль. 287 цэцэрлэг шинээр барьж ашиглалтанд орсон. Алдагдсан өмч хөрөнгнүүд авсан. Өнөөдөр энэ цар тахлын давхад хэд хэдэн томоохон ажлуудыг бид нар хийлээ шүү дээ. Хүүхдийнхэн мөнгө 5 дахин нэмэгдвэл 100 мянга болгосон. Өнөөдөр энэ цар тахлын давхад ард түмэнд маш их тос болж байгаа. Энэ бол байгалийн баялаг. Байгалийн баялаг. 100 мянга болгосон.
бид нар Эрдэнэт үйлдвэр буцааж авч улсын үйлдвэр болох ёстойхоо үр дүнд өнөөдөр Монголын ард түмний айл өрх болон аж ахуй нэгжүүдийн хог дулаан тог цахилгаан уур усны мөнгийг Эрдэнэт үйлдвэр хариуцчих. Хэрэв ховд байсан бол ингэж хөнгөлт үзүүлэх үгүй шүү дээ. Баялаг эзэндээ очих гэж энийг хэлж байгаа. Байгалийн баялагтаа Монгол хүн эзэн байна гэдэг бол энэ байгаа. Дээр нь бид нар сайжулсан төлөвшөнийхөө үнийг одоо энэ Улаанбаатар хотод 240 мянган одоо айл гал түлж амьдарч байна. Сайжулсан шахмал төлөвшнийхөө үнийг 75% бууруулсан. Энэ бол тухайн айлын амьдралд бол тодорхой хэмжээний дэмжлэг үзүүлсэн гэж бодож байна. Сая бид нар оюу толгоогоо энэ талаар одоо тодорхой арга хэмжээ авсны үр дүнд ард иргэдэд 300 мянган төгрөгийн бас одоо дэмжлэг үзүүлж. Энэ бол бас байгалийн баялаг. Ингэж бид нар одоо байгалийн баялагтаа эзэн болж чадвал бүрэн боломж нөхцөл байна. Бүрэн боломж нөхцөл. Энэ бол байгалийн баялаг. Халамжийн бодлогоос хөдөлмөрийн бодлого руу шилжиж яа. Монгол төрөөс халамж явах дөрвөн бүлэг баг. Нэгдүгээр нь ахмад наст. Ахмад наст. Хоёрт нь нэлх нойтой хүүхдүүд. Гуравдугаарт нь хөгжлийн бэрхшээлтэй иргэд. Дөрөвдүгээрт нь өрх толгоос олон хүүхдтэй эрэгтэй эмэгтэйчүүд. Энэ дөрв бол төрөөсөө хайр халамж авах хэрэгтэй. А бус нь бол ажиллаж хөдөлмөрлөх хэрэгтэй. Эх орныхоо төлөө өөрийнхөө сайн сайхны төлөө. Тэгм учраас халамжаас хөдөлмөрийн бодлого шилжиж яа гэж үзэж байгаа. Тэгээ энэ улс орны амьдралын шийдэн татхт ямар гарын алганаас өргөс аваа хэцсэн юм шиг нэг өдөр бүх юм хийж чадахгүй. Нэг өдөр бүх шударгасыг бас тогтоож чадахгүй. Энд чинь алхам алхмаар ажлаа сайжруулж үр дүнд төвдөг. Тэхийн тулд төр засаг нь тогтвортой ажиллах хэрэгтэй. Улсын тогтвортой байдалтай байх хэрэгтэй. Гадаад харилцааны бодлого дээр таны баримталсан гол зүйл юу юм бэ tie? Одоо энэ дээр та яаж ажилласан? Тэг. Ерөн зүгээр миний барьж ирсэн философи байна л та. Гадаад харилцааны чиглэл дээр ихээс одвол энэ гадаад харилцаа эдийн засгч болох ёстой л гэж үзье. Худалдаа бизнес томоохон төсөл хөтөлбөрүүд дээр анхаарсан, тэр чиглэл рүү төлөксөн ийм одоо гадаад бодлогыг явуулъя гэж ингэ зорьсон юм. Тэг би ерөнхий сайд байх хугацаанд бол 6 томоохон альчил хэлсэн. За шадар сайд байхдаа би идэх уустай альчилж байсан. Тэг эдгэр мал бүгд эйгүй сайхан үр дүнтэй болсон би их баярлаж байгаа. Жишээ нь Орсын холбооны улсад 2011 оноос хойш Монгол улсын ерөнхий сайд альчлаагүй. Тэг. Бараг 10 жилийн дараа Орсын холбооны улсад хөрш орондоо Монгол улсын ерөнхий сайд албан ёсны альчил өндөр дээд хэмжээний альчил хийсэн. Энэ бол одоо маш их чухал ач холбогдолтой альчил болсон гэж боддё. Хоёр том асуудал ярьсан тэн дээр бол нэгдүгт бол 30 жил бид нар ярьсан газрын холбоо хин холбоо асуудал. Орсын холбооны улс бүгдийн чаддад ард улсын хол усан хин холбоог Монгол улсын нутаг дэвсгэрдэгээр дамжуулан өнгөрүүлэх нь асар том мега төсөлтийн асуудлыг бид нар Москвад болон Сочид ярьж энэ асуудлыг шийдсэн. Энэ дээр одоо Владимир Путин одоо маш их сайхан сэтгэл гаргаж маш одоо сайхан дэмжлэг үзүүлсэнд би одоо маш их баярлаж байгаа. Монголын ард дүмж гэсэн одоо үүнд их баярлаж явах хөстө. Тэгээ энэ хийн хоолой асуудал бол маш амжилттай явж шít одоо. Маш амжилттай явж байна. 30 жил бид ярьсан. Одоо хөдөлгөөнд орчлоо. Хамтарсан компани байгуулчихсан. Саяхан одоо Оросын талын газ паромны төлөөлөлүүдээд Монгол улсын нутаг дэвсгэрдээгээр явж үзээд аль маршрутаар хийн хоолойгоо татах уу гэдэг асуудлаа газар дээр нь ирээд үзээд хараад гэрээ контрактаа байгуулж явчлаа. Урд хөшш маань одоо үнийгээ дэмжиж байгаа. Тэгээ нэг өсөндөө 2015 оноос хойш одоо гурван улсын ерөнхийлөгчнэр нэг яриад ирсэн нэг зүйл байгаа шнь эдийн засгийн коридор гэж. Тий. Байнга л ярьсан. Тий. Тэгээ хэрэгцсэн зүйл байхгүйсэн. Хийн хоолой асуудлыг хийснээр одоо гурван улсын ерөнхийлөгчнэр ярьсан одоо эдийн засгийн коридор жинхэнэ утгаар хөдөлгөөнд орж эхэлж байгаа. Нэг өсөндөө Монгол улс одоо хоёр өрстөгөө эдийн засгийн интеграцт орж ийн гэсэн үг шүү дээ. Энэ бол маш том асуудал байна. Хоёр дахь удаа одоо шийдсэн нэг чухал асуудал бол эрчим хүчний салбарт хамтран ажиллах гэрээ хэлцэр байгуулсан юм. Эрчим хүчний салбарт. За энэ бол маш чухал асуудал. Би түрүү хэлсэн юм эрчим хүчний асуудал маш чухал аа гэж. Үүний одоо үр дүнд үүний ач холбогдлоор бид нар дөрөвдүгээр цахилгаан станцаа одоо өргөтгсөн. Зөвлөлж хэлвэл 10 аймгийг эрчим хүчээр хангах хэмжээний одоо эрчим хүчний их усрыг дотооддоо бид нар бий болгож чадсан. А энийг бид орсуудтай хамтарч ирсэн. За дараагийн ажил маань бүгдний хятадд болсон ажил байсан. Тий. СЧП-ийн дарга болон хятадын төрийн зөвлөлийн дарга Лекосын дарга бол маш сайхан үйлдэж явсан. Тэгээ бүгдний хятадд усад ажиллахад бол бас би хоёр том асуудал шийдсэн гэж бодож байгаа. За нэгдүгüүт нь бол одоо бид Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станцыг барихаар болсон. Хөрөнгө санхүүгийн асуудлыг шийдсэн. Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станц баригдана гэдэг бол бид 15 аймгийн эрчим хүчээр хангаж яана гэсэн үг. Гаднаас эрчим хүч авахгүй болно гэсэн үг. 15 аймагт бол одоо жижиг дунд үйлдвэр хүнд үйлдвэрөө төгжих юм боломж нөхцөл нь одоо бүрдэж яана гэсэн үг шүү дээ.
Цэвэрлэх байгууламж асуулт шийдэг. Одоо сүүлийн 25 жил ярьсан биз дээ. Нөгөө өмхий өнөр. Нөгөө цэвэрлэх байгууламжийн асуудал. Улаанбаатар хот ч одоо 1.5 сая хүн амтай. Энэ 1.5 сая хүний амьдрал авахтаа шууд холбоотой асуудал бол төв цэвэрлэх байгууламж. Яг салхин дээр үүсэж байгаа гэдэг. Тэгээ төв цэвэрлэх байгууламжаа бид шинээр барих болсон. За энэ бол одоо хоёр дахь том асуудал шийдэг. За гурав дахь нэг асуудал бол тэр ядад тех ажлын үеэр манай хувийн хвшлийнхэн маш их явсан шүү дээ. Тэр үед одоо хоёр орны бизнес эрхлэгчдийн хооронд нийтдээ нэг 4.5 тэрбум Америк долларын одоо хэмжээний одоо хамтын ажиллагааны гэрээ контракт байгуулагдсан. Гэрээ контракт. Улсын төсөв шиг юм шүү дээ. Тийм том одоо гэрээ контракт, хамтын ажиллагааны гэрээ контракт байгуулагдсан. Энэ бол одоо их том амжилт байлаа гэж ингэж ойлгож байгаа. За гурав дахь ялцлал маань бол одоо Америк нэгдсэн улс очиод нэг том асуудал хийдсэн. Энэ бол маш чухал асуудал байсан. За энэ бол одоо саарал усны үйлдвэр байж байгаа хөлөх. Тэ мэ? Улаанбаатар хотны усны асуудал чи 2030 онд Улаанбаатар хот чи усгүй болно гэж байгаа шүү дээ. Эрдэмтэд судлаач нар тэгээ тогтооцсон. Тэр асуудлыг бид нар дахиад 100 жилээр сунгасан. Нийтдээ бид нар одоо мянган сарилтын сангийн төсөлөөр 350 сая Америк долларыг буцалтгүй тусламжаар авч чадсан. Энэ альчлын үе. Хэрэгжүүлэхгүй нөхцөл. Тий. Буцааж одоо төлөхгүй одоо цэвэр буцалтгүй тусламжаар 350 сая Америк доллар гэдэг чинь тухайн үеийн 780 илүү 800-аад одоо тэр хүнд өргөний ханшаалтан тооцвол тийм мөнгийг бид нар одоо буцалтгүйгээр авч байгаа. За энэ бол одоо манай Улаанбаатар хотын ард түмэнд одоо асар том ач тусаа өгсөн. Улаанбаатар усны зовлонд орохооргүй болсон шинэ хотгууд гаргана. Тэгэд нэг ясандаа одоо хэрэглэсэн усаа эргүүлж ашиглаад одоо нэг шинээр байгуулагдах нөгөө цэвэрлэх байгууламжаас гарсан на хятадын талтай хамтарч байгуулах цэвэрлэх байгууламжид гарсан бохир усаа энэ Америкийн талтай байгуулсан саарал усныхаа үйлдвэрт угаагаад ахуйн зорилттой ус олгоод цэвэрлэх станц руугаа өгнө гэсэн үг шүү дээ. Японд альчилсан. Үүний хүчээр бид нар юуг л олон улсын шинэ гэсэн онгоцны бодлыг ашиглалтанд оруулъя гэдэг асуудлыг тэр үед ярьсан. Хоёр орны ерөнхийлөгч сайдар. Өнөөдөр шинэ гэсэн онгоцны бодол маань ашиглалтанд орцсон байгаа тийм ээ. 37 км сайхан хурдны замтай. Жидтэй 3 сая хүн хүлээж авах хүчин чадалтай. Шинэ нисэн онгоцны бодлоо ашиглалтанд орсон. Зөвхөн иргэний агарын тээврийн онгоцнууд биш. Хүн даацын тээврийн онгоцнууд Монголд ачаа бараагаа буулгаад мөн Монголоо дайраад нисэх ийм одоо боломж нөхцөлийг бүрдүүлсэн. Сайхан шинэ нисэн онгоцны бодлолтой болно гэж гадны дотноос ирж байгаа зочид төлөөлөгчнөр, гадны дотны жуулчдыг бид нар эх орондоо сайхан шинэ нисэн онгоцныхаа бодлолтой одоо хүлээж авах гэдэг чинь одоо бэлэг дэмбэлтэй сайхан үйл явдал болно. За, энтэгт албан ёсны ажил хийсэн энтэгтээ одоо харилцааны үр дүнд бид нар газрын тосны үйлдвэр байгуулж байна. Монголын ард түмний одоо 100 жилийн хүсэл мөрөөдөл шүү дээ. Тэгээ би нэг зүйлийг одоо огт мартдаггүй. Нөгөө 2019 онд Японы эзэн хаан хаан Сентед залах эзэн хааны Сентед залах сайхан ёсөл төгөлдрүүлээ шүү дээ. Тэр үлээх юм тийм. Тэр дээлтэг намар одоо тосож авсан бол Шимүзэгээд одоо Монгол улсад одоо 20 жил элчин сайдаар ажилласан ахмад туршлагатай монгол хэлээр маш сайхан ярьдаг элчин сайд манд тосч авсан юм. Тэгээ эзэн хаанд бараалхаад тэгээ буцхад дандаа бас намайг нөгөө Шимүзэ элчин сайд манд гаргаж өгсөн онгоцны бодол дээр. Тэгээд өөрөө монголоор их сайхан ярьдгүн шүү дээ Шимүзэ. Тэгээд намайг онгоцны суух юм өрхөн би тантай нэг 2-3 хаан юм яриа гэдэг ойлхноо суугаад ингэ ярьсан. Тэгээд чад ярин дундад хэлсэн шүү дээ би тань нэг зүйл захиа. Манай Монголын ард түмнэр хоорондынхаа эв нэгдлийг л их сайн бодож байгаа гэж. Эв нэгдлээ их сайн бодороо гэж загсан шүү дээ. Тэгэхээр тэр хүн бол одоо Монголд их хайртай юм байна шүү. Тэгэхээр бид нар одоо нэг тийм эв нэгдэлгүй харагддаг юм шүү дээ. Хоорондоо монголчууд хоорондоо тэмцэлдэж мөрөгдөж байхсан үедээ дандаа уруутан доройтож эвтэй ээжтэй байх үедээ дандаа мандан гээж ирснийг одоо манай буурал түүх тэртээ тэргүй бидэнд хэлж байгаа шүү дээ. Ийм түүх байсан шүү гэдэг чи одоо харуулж байгаа. Тэрийг мартаж болохгүй. Тэг одоо билгээтэй маш их баярлаа. Одоо нөгөө би одоо энэ уулзалтанд орлого юм ярилцсанд орлого маш их удсан байна. Тэг ард түмдээ одоо маш их баярлаа.
Яс танд тосгож байна. Их одныхаа төлөө өөртөөгаа бүхэл боломж нөхцөл сэтгэл зүрхээ зориулж ажиллах болно гэдэг бас энэ сайхан телевизийн дэлгэцийг ашиглаж бас Монголынхаа ард түмэнд хэлье аа. Монгол улсын төлөө зүтгэе аа гэж хэлэх хүсэж байна. За баярлалаа. За их баярлалаа. Сайн байцгаана уу зэгчтэй. Дэлхийн нийтээр COVID-19 цар тахал гарч хөл хорой тогтоосонтой холбоотой бид гэрээсээ ажиллаж, хүүхдүүд маань онлайнаар суралцаж, бидний амьдралын хэмнэл өөрчлөгдсөн. Энэ бүхэндээ дасан зохицоход ялангуяа гэр бүлийнхэнтэйгээ